Тэгээ энд хүүхдтэй хүмүүс бол байгаа, хүүхдтэй хүмүүс байгаа бах те бас. Хүүхдтэй болохыг хүсэж байгаа юм байна уу? Энд байна уу те. Маргааш гэрч чи авчиад өгч болно шүү тийм ээ. Би ч олон хүүхдтэй шүү дээ. Гэхдээ ингэдэг юм байна манайхаа. Америк комедианууд тайзан дээрээс ямар ч харанхуй дарк юм ярьсан хүмүүс нь жокл гэж хүлээж авдаг юм байна. Монголд бол бодит үнэн ямар муухай эдэр гэ тэгж хүлээж авдаг. Тийм учраас би 3 жил гараа ингээд тайзан дээрээс сайн аавын тухай ярьлаа. Жокл гэж хүлээж авч илээ те хүмүүс л ер нь те. Тэгээ хүмүүс ер нь сүүлийн намайг их шөөмжилсэн байхгүй. Энэ залуу одоо 4 хүүхдийнхаа тухай ярих өөр ярих юм олдохгүй багтаа. Тэг би ярихгүй хаар шийдсэн байхгүй. Тэгээ өнөөдөр цоошин сэдвтэй ирлээ. Сайхан 5 дахь хүүхдээ үлгэж авлаа тийм ээ. Гэтээсээ 5 хүүхдтэй болсон чи манай найз ус тэгээд байна. Чи секси машин гэдэг. Үгүй шүү дээ. Яг үндэ би амьдралдаа 5 удаа сексисэн байхгүй бараг тий. Бос үед нь ихнэр жирэмсэн байсан байхгүй тий. Нэрэ секс гэдэг зүйл одоо миний амьдрал түүх дурсамж болов үлдэх чинь тий. Гэхдээ эмч бүр гайхсан шүү дээ үзээд. Хүүшээ таны нас чинь 40 гарцсан, царай чинь 30-тай юм шиг байх гээ тий. Гэтэ төрөө үлчиргаа чинь 70 үрчиж гээ тий. Гү чи яаж мэдчихэж байгаа гэсэн чинь. Аха би барьчаадах наа чи яахчгүй шүү дээ. Чи хэлэлтэй тийм ээ. Хэлүүл араа өөр шүү тийм ээ. Гэтэ та нар айгуугаа инээж байна. Би заримдаа тайзан дээр хүн инээлгэж чаддгүй. Гэтэ миний найдвартай инээлгдэг нэг хүн бол манай эхнэр байхгүй. Саавж унтлаа инээ. Хоёлаа сексти гэж хэлэнгүүд. Чи юу да? Гэтэ би нэлээ ер нь дээр юм шүү. Одоо миний гар маран дээр одоо залуучдын ингэ шивээсээ харахлаар айгу кул харагддаг. Би миний гар маран дээр байгаа шивээсээ харахад үгүй л харагдан заяа. Тэгээ би одоо нас намандаа тохируулаад энэ шивээсүүдэд даруулъя гэж бодоод байгаа байхгүй. Энэ гарын дээрээ те. Үгүй банкныхаа нууц код шивчий тийм ээ. Мартахгүй амарч тийм үстэй. Ингээ гаргаж ирээ шууд хараал те. Нөгөөдлийн гарын дээр эхнэрийнхээ утасны дугаарыг биччихье те. Шивчий. Энд ингээ таталтагууд ингээ унах юм л те. Шоо эхнэрлүү залгах штэ. Нөхөр чи энэ ч татаад уншлаа гэсэн. Би биш ээ 70 дээр байгаа дугаарлуун залга гэд. Бас те. Яхир өгөн болох гэдэг шүү дээ. Манай найзууд асууж байна. Чи яагаад юм олон хүүхэдтэй болсон юм бэ гэнэ? Энэ бол миний хобби те. Олон хүүхэд нэг дор шугалдаа чамд хэцүү байдгүй гинэ. Энэ тэнд олон өөр хүүхэдтэй байсан самаагүй дээр тийм ээ. Тэтгэмжийн мөнгө өгөх нь бүр хэцүү өстэй те. Яаж яхад нь би мөнгө муутай. Сая нэг юм өндөр албан тушаалын ажлаасаа халагчлаа те. Өндөр албан тушаалын ажлаасаа халагчлаа. Та нар мэдэндээ нэг даргын ажил хийжсэн нөө эцгийн зөвлөлийн дарга гэх те. Манай хүү төгссөн ч намайг цуг алчиж байгаа байхгүй те. Гэтэ тэр цэцэрлэгийн эцэг их урал аягүй гоё байдаг гэсэн шүү дээ. Эцэгчүүд ингээ хоёр хуваагдаа суучна. Нэг талд нь сахилгуу цөөхтэй эцэгчүүд, нөгөө талд нь би ганцаархнаа. Сахилгуу цөөхтүүдийг уруу татсан хүүхдээ аавгээ. Дарга босоод үг хэлэгж штэ. Гэхдээ би босоо юу хий те. За манай хүүхдийг бүгдээрээ хөөцгөө их юм аашгүй те. Тэр багш нь үнэхээр шудраг. Шоо хоёр аав дээр очсноо. Танаа хүүхдүүд чи ингээ өдрийн цагаа тулгаж уугаад байна гэх те. За хажууд нэг аав инээс та энийг шаардлагагүй. Танаа хүүхд чи бүр цайгаараа сэржим үгээ араас нь боорцгоо үнэрлээд байна гэх те. Би эндээс инээсэн чи над руу бас сайн хандаад байгаа юм байна. Танаа хүүхд чинь бол сэржим өрөхгүй, толохгүй байна. Гэхдээ барбин дээр оцгонч тоглоод байгаа энэ гайхаад байна. Би чи санаа зовж байгаа юм шүү дээ. Уучлаарай би ээж нөгөө аавд нь хэлчихье гэдэг. Морхаа бол мэдэн шүү дээ тийм ээ. Манай тэр цэцэрлэгийн хүүхд айгу хөөрхөн шүү дээ. Би тэр бөмбөр худалдааны төв ингээ яваад орсоохгүй. Баахан юм авч аваад машин суугаад ингээл явж исэн чи харин цоошин тоглоом машин авчиж. Би мөнгөний өгөөгүй байхгүй. Чи багаас юм сурж байгаа юм бах та. Ямаа нэм халуун дээрээ үстэй бутсан байхгүй. Нөгөө тийш дагуулад мөнгөн завья орсон юм. Ямар юм халуун дээрээ үстэй те. Ганц алтан гинж бас аваад гараад ирж байна. Гэтэ манай хүүхдүүд айгүй хэцүү амьдэрдэг юм уу? Голдоо ганцхан өрөөтэй. Удахгүй би хоёр болгоё гэж бодож байгаа. Бас манай хүүхдүүд голдоо ганцхан ээжтэй. Гүг хоёр болгоно гэж байхгүй. Хүн болгоны тоогоор. За энэ бол жок шүү дээ манайха. Жок гэж хүлээж авч байгаа юм шүү дээ тий. Мэдээж би бол их нэртэй маш их хайртай. 5 хүүхд төрүүлэхэд нь би өдөр шөнөгүй бөөлж өгдөг байхгүй. Бүү. Та нар одоо ингээд өдөр шөнөгүй 5 хүүхд ингээд бөөлөнд юм хоёр тишээ найгадаг рефлекстэй болох гэдэг санагдав. Гэхдээ ингээд тогтчихвол яана те.
Одоо шүү энэ залуу руу очсноо те. Юу энэ да залуу мана. Гал байна уу гэ те. Тэгэх бол энэ залуу буруугаар ойлгож ш тийм үстэй. Шууд өөдөөс яана гэж. Юмгүүдээ залуу мана. Астгэн нэрэгтэй юм асаадгэн нэрэгтэй. Тэгтээ рефлекс бол айгүй хэцүү юм байлээ шүү. Манай нэг найз хөрх ингээ хүзүүгэн гэсээр байгаа тийм толгойд өгдөг рефлекстэй болсон байхгүй. Тэр юмэрээ зогсныг бацаа хүрээд ирлээ. Яасан гэсэн наад ах чи намайг нааша хүрээд ир гэдэг гэдэг. Нөгөө чи уурслан цаашаа зойл гэдэг. Би хажуунаас минь хайз юу гэдэг байна гэдэг. Гэтэ битээр нийлээ бааранд орвол тэнэг байгаа сте. Техникийн хажууд нь зүгээр зогсож ирсэн. Ахаа наана бүжгэлэхгүй шүү гэдэг. Хэн бүжгэлсэн гэдэг. Гэтэ араас тийм рефлекстэй болохгүй хаа. Гэтэ яг сая 5 хүүхдээр айгүй айлаа. Би чи анх удаа хотод хүүхд өлгөдөж авч үзэж байгаа хгүй. Бус дөрвийн орон нутагт өлгөдөж авсан. Яана энэ төгжрөлтэй үед өвдөл яах юм те? Зам дээр төрүүл яах юм? Эрдэнэ өчрийн нарны зам гэж нэрлэх юм уу те? Хамгийн амар нь Урсын мөлтгөр дээр төрсэн газар гэсэн чинь Баянзүрх дүүрэн нарны зам 1 дээр өгнө гэ те. Төрөх тасаг гэсэн чинь 2014 онтой плюс 30 марк юм машин гэдэг. Эхүүрэг ч гэсэн чинь замын цагтаагийн тэслэгч нэм баа гэ те. Миний дөлөөрэй гэ те. Гэтэ яг замын цагтаа эхүүржсэн төгөө зөндөө байдаг юм л шүү дээ. Гэтэ манайхан үнэн шүү дээ те. Бид нар бол яг одоо ингээ нарны зам савны амсар хоёр хин дөрөс нэгтгэж уралдаг нийгэмд амьдарч тийм шүү дээ. Чи үнэн шүү дээ. Гэтэ та нараас асууя өглөө 7-оос 8 цагийн хооронд баян бүр пик гацалт үүсдэг газар хаана вэ Улаанбаатарт? Тэгвэл орон зам. Яг хүн болгон янз янзаар хэлж болох юм. Миний хувьд бол манай нойлын хувьд байхгүй. Пик гацалт үүсэн зөө. Би төрүүлж баамаар нь үгүй би баамаар нь том өрөөний хевсэн дээр би баацсан гэж наажаа. Би нэг ажилтны компани шиг очиж бочоод баас нь авч байгаа. Гэхдээ заримдаа хүүхдүүдэд их сондгоогоор нь баалгамаар санагдах тийм. Эргээсийн дугаар харин хязгаарлаа наахгүй тийм. Миний хөнөөдөр баах хэвээр өдөр чинь биш байх тийм ээ. Маргааш ирж байгаараа гэх тийм. Үгүй сургуулийн 0-д очиж баа гэх тийм. Гэхдээ тэгэх юм бол тэрэд бүр уурлаад бослог гарах уу тавуулаа болц тийм. Том өрөөндөө жигсаал зарлууд яана. Аавыг солих амархан гэх тийм. Би нөгөөдөлд нь бохны удаа авряа гэдэг. Би нэг хот дотор дахиад нэг хот дотор амьдраад байгаа байхгүй тий. Тэгвэл ядараад маань бас айлчид их ирнэ. Манай нэг үеэл ах сая ирээд. Мэлээ халаад бүр ингээд согцсноо. Очроо ахлаа дансаа гэж яхан чамны 20 сая төгрөг шилжүүлийг нэ. За та болоо маргааш ирүүл болоо буцаагаад авчдаг үстэй. Гүй ахын чамд амлаа. Ах нь маргааш ирүүл болохгүй гэж наад тий. Юу гэсэн үг юм бэ тий. Тэр манай ах мэлэн тэнэг шүү дээ. Сүүлд нэг гэртээ ингээд нэг жижиг юм шатагаалцсан амдаа өглөөцсөн байхгүй. Юу яахаа гэсэн чинь чонын шөрөмс миний мөнгөний хулгай хийсэн мөнгөлөг одоо шөрөмсөн татаад өгч байгаа гинэ. Би уг нь хажууд нь зүгээр байгаа даа байхгүй тий. Үнэн байсан бол би татах хэрэгтэй байхгүй тийм үү. Тэр татдаг нь үнэн бол тий. Би гэр мөртөө амар штэ. Утсан ингээл хайж удахгүй амар өстэй тий. Алга болохоор шууд шөрөмс гарч яаж шатаана. Ишкабнаас манай хөө баяа гая. Ямар аяа шаажинаа за. Манай моно бисёг. Эсэсэлгэн дарьяа гэж. Амар гоостэй. Мөнгө төрг алга болвол те амар 5 хүүхдээ жигсааж байгаа шууд шүрмс гарч шатааш. 5 хүүхд зүгээр цаана ихнэр балиа яа гэх. Энэ хомос хийдэг юм аа. Босинараа цманда шам зориул дандаа. Тэр ихтэй тэнэгэлтэй. Араас тийм байна гэж баахгүй бах те. Гэтэ би заримдаа бас хаяа стрессээ тайлах гад загсанд их явдаг. Загсанд явах дуртай юм байна уу? Аа байна. За, энэ загсанд. Тэ. Өгийн нур чи айгу хөгийн нур юм байна те. Загсаа өгье гэдэг хамаар л ерөөсөө өгөхгүй. Загснууд нь өгөөшний хажууд баг муухай хараад ингээ те. Баг дунд цэлвэр гаргаж ирээд юм сайн тэгээд. Загс ерөөсөө өргөдөхгүй. Тэгсэн чим гайхс нэг ах бүр ингээ хажууд нэг жижигхэн жарахаа барьсан. Аав ээжигээ дуудаад ир за гэж явуулж идэг яасуу. Тэр одоо дуудахгүй те. Би чи тийм жижиг загс өрсөн бол тэгч тэнэгдэхгүй тэр ах шиг те. Би шууд барьцаална. Аав ээж нь хайгаад ирлгүй яадаг тийм үстэй. Уцаа гараж алуу аав ээжтэйгээ эргээ чихэн аанаа. Тэрэгтэл. Гэтэ яг загс өргөдөхгүй тэний тэрэг юм төсөөлдөг юм уу? Гинт алтан загс гараад ирвэл яах вэ? Хүндэд өгөн очраах нь хүрээд иргүү бас гээл те. Алуу хэрэгэ хэлээч гээ те. Өнөөх мө ихнэр минь жоохон томхон боож байгаа хүсээд байна гээ те. Хүсэл чинь биелээ хаа яв гээл те.
Баярлал гэртээ байсан чи эхнэр боожгот болсон байл яг. Одоо чи 6 дахь хүүхдээ төрүүлнэ. Би маргааш нь загснасаа гуух гээд очиж штэ тийм ээ ингээл нэг. Манай эхнэрийн боожгоо жоохон жижигхэн болгоод өгчөг. Нас дуртай нас. За тэгтээ алтан загсны эсхийг бол манайхан жок гэж хүлээж авахгүй ч болно шүү за.